шүү дээ. Улсын хурлын 8 дахь удаагийн сонгуулиар байгуулагдсан шинэ парламент хуулийн заасан зорилтуудаа амжилттай хэрэгжүүллээ. Эрхэм гишүүд та бүхэн чуулган байнгын ороодын хуралдаанд идэвхтэй оролцож, цагаа чанд баримталж, өндөр үлдэлттэй идэвхтэй оролцож, дэгээ ясчлан сахиж ажилласанд гүн талархал илэрхийлье. Та бүхний үр бүтээлтэй үйл ажиллагааны үр дүнд бид засгийн газраа шуурхай байгуулж, үзүүлэлтгүүний хуулийг нь батллаа. Улсын хурлын бүтэц бүрэлдэхүүнийг тухай хуйлуудаа баталж, улсын хурлын тухай хуйлаа баталж, байнгын ороодын дарга нараа томилж, дэд ороодын дарга бүрэлдэхүүнийг бас томиллоо. Энэ бүтээлч үйл ажиллагаа, хүчээ нэгтгэсэн хамтын ажиллагаа, цаг баримталж, үр бүтээлтэй хуралцсан энэ ажил цаашдаж байнгын хэм хэмжээ болж үргэлжлэнэ гэдэгт итгэж байна. Одоо бидэнд амарч тухлах асуудлыг хойш тавих эрхгүй их олон ажил асуудлууд биднийг хүлээж байна. Анхтар чуулганы нээлтээр улсын хурал 5 чиглэлээр ажлын хэсэг байгуулж ажиллахыг мэдгэцээ. Бид энэ хуулийн дагуу эрхцүүн реформ шинтгэл хийж эдийн засгаа төрөлжүүлж эрсдлээс урчсан сэргийлж нийгмийн бодлогыг халамжийг хавтгааруулахгүй зорилт төлөвлөгдөө чиглүүлсэн шинчилэл хийж байгаль орчин хөдөө аж ахуй эдийн засгийн бодлогын шинчилийн зорилтуудыг төвшүүлсэн. За ингэснээрээ бид төрөө төвчлөх сайн засаглалыг бүрдүүлэх чиглэлсэн хариуцлага ёс зүйн баримтчгууд батлан хэрэгжүүлэх зэрэг чиглэлтэй улсын хурлын эрхэм гүшүүдээс бүрдсэн 5 хорог байгуулан ажиллахаар шийдвэрлээд зохион байгуулалтанд орж бэлэн болоод байна. За анхдугаар чуулган ингээд завсарсан идэж удахгүй ээлжид тус чуулганыг зарлан хуралдуулна. За ээлжид тус чуулганаар энэ 5 хороо маань ажлын төлөвөнд гарсан ажил нь жигдэрсэн байх учиртай дараа ажлын хэсгүүд байгуулагдаж зээлийн хөө бууруулахаас банк санхүүгийн салбарын шинчлэлийг хэрэгжүүлэхээс үйлдвэрчлэлтийн бодлогоо хэрэгжүүлэхээс ийм олон бодтой үр дүнтэй ажлуудыг хэрэгжүүлнэ. За энэ ээлж тусчлагаар бид Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийг батлна. Төсвийн тодтоглоо хийнэ. За мөн улсын хурлаас батлж гарах хууль тогтоомжуудын үндсэн чиглэлээ гаргана. За энэ завсарлааны хугацаанд эрхэм гүшүүд бид тойрогтой ажиллаж иргэд сонгогчдоос санал бодлыг сонсно. Хариуцсан хариуцсан ажлын хэсгийнхаа чиглэлээр, хорооныхоо чиглэлээр ард түмнийхээ холбогдох байгууллагуудынхаа саналыг сонсож цаашид хийж хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөө тодорхойлно. За улсын хурлаас 3 байнгын орох шинээр нэмж байгууллаа. Ингэснээр төсөв зардал улсын хурлын тамгын газар дээр нэмэгдэхгүй харин ч ёс зүйн сахилгын хариуцлагыг сайжруулж үйлдвэрчлэлтийг дэмжиж захим засаглалыг эрхцүүлэн орчныг нь бас бүрдүүлснээр төсөвт эдийн засагт эрс хэмнэлт шинжилт хийгнэ гэдэгт итгэж байна. Үйлдвэрчлэлтийн байнгын хороо энэ завсарлагын хугацаанд дархны арь ширний үйлдвэр төмөр замын бүтээн байгуулалт зэрэг дархны засмал зам зэрэг бүтээн байгуулалтын ажлуудыг газар дээр нь очиж үзэж шийдвэрлэх эрчимжүүлэх талаар эрч хүчтэй ажиллах шаардлагатай. Монгол улс өрөө төлж, гадаад өрөө барагдуулж, эдийн засгаа сэргээхийн тулд ажлын байрыг нэм буй болгохын тулд үйлдвэрлэл дэмжих хэрэгтэй. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд бид энэ хөдөө аж ахуйн гаралтай түүхүүдэд боловсруулах хөнгөн үйлдвэр, зовлон ухаан чиглэлийн хүнд үйлдвэрүүдэд шийдэмгийн, зээлийн, татварын, санхүүгийн бодлогоор дэмжиж улс орны эдийн засагт өөрчлөлт гарч эдийн засаг төрөлжиж солонгорно. За захин бодлогын байнгын хороо энэ төрийн хүн сурдлыг халах ард иргэд үзүүлэх үйлчлэгийг хөнгөн шуурхай болгоход эр шинжил гарах учиртай. Эстон улсын жишгээр 5 минутын дотор үйл хөдөлгөөнгийн гэрчлэгэнд гардаг паспорт болон төрийн бүхэл үйлчлэгээ
захимаар авилга тэлэхэд хүн судалж хэрэглэгүүгээр шуурхаа хэрэгждэг. Цаашдаа тусгаа зөвшөөрөл тендер төрийн олон ажил үйлчлэгээ захимаар хиймэл оюун ухаанаар шуурхаа шийдэгдэх жишиг дэлхий дээр тогтж байна. Ингэвэл зардалч төсвийн зардалч нэгдэн авилга тэлэхурч буурна эдийн засагч эрчимжнэ. Ийм учраас захин бодлогын байнгын ороог инновацийн байнгын ороог их ажил хүлээж байна. Энэ ажил парламент, и парламент болохоос, захим засаглалыг бий болохоос, захим уралдаан бий болохоос эхлэн улсын хурлын гишүүдийн бүх үйл ажиллагаа захимжиж орчин үеийн шин технологид шилжнэ. Энэ ажлаас байнгын ороо ажиллаа эхлэх хэрэгтэй. Төрийн албанд ёс зүй сахилах хариуцлага усаагаар мэт хэрэгтэй байгааг ард түмэн хүсэн хүлээж байна. Төрийн өндөр албан тушаалтан, төрийн дунд доод бүхэл түвшинд ёс зүй захилах хариуцлагыг бэхжүүлэх шаардлагатай байна. Энийг улсын их хурл өөрөөсөө үлгэрлэх хэрэгтэй байна. Улсын их хурлын гишүүдийн ёс зүйн дүрмийг баталж, төрийн бүс байгууллагуудад сонгогдож, томилогдож ажиллахаас эхлээд чуулганы уралдааны дэгийг барих хүртэл ард түмэндээ үлгэр жишээ үзүүлэх үүрэгтэй. Энэ чиглэлээр ёс зүйн байгаа ороо бэлтгэсэн төрийн албаны ёс зүй захилах хариуцлагын хуулиа өргөн барьж баталгаахаас эхлүүлээд төрийн албандаа үр ашигтай ард түмэндээ ээлтэй ийм үйлчлэгээ иргэнлэг төрийг бий болгоход эр шинжил хийгдэхэд итгэж байна. Ингэснээр бид парламентын үйл ажиллагааг орчин үеийн жишгт нийцүүлж чадна гэж үзэж байна. Энэ жил байнгын ажиллагаадаа парламентын 30 жилийн хаа тохиож байна. Ирэх жил ардын хувьсгалын 100 жил яваа болно. Энэ түүх дайнуудыг өгтөж Монголын парламент 100 чухал зорилтыг дэвшүүлж нийгмээ эрилжүүлэх, төрөө зэгцлэх, хуулийн хувьсгал хийх шинжил өөрчлөлтийг хэрэгжүүлэхээр төлөвлөж ажиллаж байна. Монгол улсын хууль тогтоох төрийн эрх барих дээд байгууллага улсын хурл шин саруул ирээдүйг төлөвшүүлэх Монгол эх орон ард түмний язгуур эрх шигт нийцсэн нэн чухал шийдвэрүүдийг хугацаа хардлагүй батлан хэрэгжүүлэх эрхэм улсын мандалч нь байх ёстой гэж үзэж байна. Эрхэм гишүүдээ, парламент бол Монгол төрийн нүүр царай юм аа. Парламентийн бүхэл үйл ажиллагаа ард түмэнд нээлттэй ил тод байдаг аа. Ард түмний нүдэн дээр байдаг. Тиймээс хариуцлага ёс зүйгээ эрхэмдэж хэдхэн өдрийн өмнө төр ард түмэндээ өргөсөн тангараа ёсчлан биелүүлж үнэн чухал сахилах хариуцлагатай ажил хэрэгч байдлыг үйл ажиллагаанд мөрлөг болгох нь нэн чухал байна. Ингэж байж бид төр дэх ард түмнийхээ итгэлийг сэргээнэ. Улс төржилт, талцал хуваагдал, ёс зүйгөө байдал, хэрүүл маргаан зөрчил тэмцэл, хууль зөрчих үзэгдэл энэ удаагийн парламентод байж дарахгүй. Энэ чиглэлээр манай парламент сайн жишиг тогтоож үлгэр жишээ болно гэдэгт итгэлтэй байна. Та бүхэндээ Монголын үндэсний их баяр наадмын мэнчилгээ төшүүлж анх дугаар чуулганы үйл ажиллагаа өндөрснийг мэдгийе.